나라 몇 개나 도시 물들은 가트릭 신치데카 가트릭 네그트 상긴 세금 시스템이 거른다 했니 드루데카 거위 다루 있어 소르칠던 세르게데카 아라큼제엔도 어도스인 바고도고 다스 상후긴 딤지데카 화소들이 힐릿승 시도를 가르갈다 Монгол улсын засгийн газраас биокомбината улсын төсөв төлөвлөрийн газрыг шинчилхэн зүйтэй хэмээн үзэж, Монгол улсын засгийн газартай санхүүгийн хамтын ажиллагааны ерөнхий хөтөлбөрийн тухай хэлэлцээрийг анх 2016 онд байгуулж, төслийн төсөв төртгийг нийтдээ 25 сая амрикт доллараар тогтсон. Зээлийн хугацаа 17.5 жил бөгөөд нэн хөнгөлөлттэй буюу хүүгүй үндсэн зээлийн төлбөрөөс эхний 4 жил чөлөөлөгдөх юм. Мөн засгийн газрын хуралдаанаар газрын нэгдмэл сангийн удирдлагын нэгдсэн сахим системийг хэрэглээн дэвтрүүлэх тухай засгийн газрын тогтоолыг баталлаа. Үүнд газар зохион байгуулалтын төлөвлөгөөний сахим систем, үнэлгээ, татвар, төлбөрийн, газрын кадастрын мэдээллийн систем, газрын мониторингийн сүлжээ багтаж байна. Газар өмчлөх, эзэмших, ашиглах эрхийн баталгаа, хамгаалалт сайжирч, газрын зөрчил маргаан гарахгүй байх боломж бүрдүүлэх ач холбогдолтой. Энэ системийг байнга сайжруулж хөгжүүлэх, цаашид удирдах явуулахад жилд 200 гаруй сая төгрөгийн төсөв шаарддагна. Манай улс COVID-19-оос өрчлөн сэргийлэх хариу арга хэмжээ авах бэлэн байдлыг хангах төлөвлөгөөний хүрээнд Дэлхийн банк олон улсын хөгжлийн ассоциац, Олон улсын сэргээн босголт хөгжлийн банктай зээлийн хэлэлцээрүүд хийхэн зүйтэй гэж засгийн газар үзсэн улсын их хурлын холбогдох байнгын хороодтой зөвшөөрөл тогтлоо. Шинэ коронавирусны халдвартай тэмцэхэд зориулсан Дэлхийн банкнаас шаардлагатай орнуудад 14 тэрбум Америк долларын санхүүжилт олгохоор шийдвэрлэжээ. Монгол улсын эрүүл мэндийн салбарт нэн шаардлагатай байгаа эмнэлгийн тоног төхөөрөмж, багаж хэрэгсэл нийлүүлэх 26.9 сая Америк долларын өртөг бүхий төсний санхүүжилтийн хэлэлцээрийг хийх юм. Олон улсын хөгжлийн ассоциацаас 13.1 сая Америк долларын хөнгөлттэй зээл авах бөгөөд зээлийн ашигласан үлдэгдэл тооцогдох зээлийн хүү жилийн 125%, хөрөнгө нөөцлөн баталгаажуулсан шимтгэл 1.5%, үйлчилгээний хураамж 1.75% байх юм. Харин олон улсын сэргээн босголт хөгжлийн банктай 13.8 сая Америк долларын зээлийн хэлэлцээр хийхээр төлөвлөж байна. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас хөнгөлөлттэй зээл олгох, сонгон шалгаруулах, дамжуулан зээлдүүлэх, иргэн төлөөлөх, хяналт тавих журмыг шинчлэн баталлаа. Бичлэ жижиг дунд ангилалд хамаарах зээлийн хэмжээг тогтоосон, хөнгөлөлттэй зээл олгох хэлбэрийг хуулийн хүрээнд шинчлэн зохицуулсан, дамжуулан зээлдүүлэх арилжааны банкнд тавигдах шаардлагыг бууруулж, өрсөлдөөнийг нэмэгдүүлсэн. Хороо, дэд хорооны гишүүндэд тавигдах шаардлага бий болгосон, орон нутагт олгох зээлийн хэмжээг нэмсэн. Зээлийн мэдээллийн сан үүсгэх, иргэн төлөөлөх, хяналт тавих үйл ажиллагааны зохицуулалтыг бий болгосон гэж засгийн газрын хэвлэл мэдээлэлтэй харилцах хэлтсээс мэдээллээ. Монгол улсын шадар сайд инх төвшин бүгд найрамдах татардуусаас Монгол улсад цугаа онц бүгөөд бүрээтгэхэд элчин сайд цайвэр үүгэ хүлээн авч уулзлаа. Элчин сайд хоёр улсын эдийн засгийн хамтын ажиллагааг сэргийн бэхжүүлэхэд хятадын тал бэлэн байгаа гэдгийг илэрхийллээ. Энэ чиглэлд ч анхаарч ажиллаж байгааг хэллээ. Манай улс нүүрс тээвэрлэлтийн гол боомт болох гашуун сухатаар чиглэлтэйгээр нүүрсээ урд хөрш рүү экспорт болж эхэлсэн. Цаашдаа экспортоо нэмэгдүүлэхэд хоёр тал анхаарч ажиллаж байна. За өмнө говь аймгийн шивээ хүрэн байна. Энэ дээр жишээлх юм бол одоо чиглэлгээр гарнаа гэх юм бол мөдөө чиглэлгээр нүүрс гарах тэр бэлтгэл бол хангахтааргүй юм шиг байна лээ. Хэрвээ чиглэлгээр нүүрс гарнаа гэх юм бол зөвхөн гашуун сухат боомттоор гарч байгаа. Компаниудын хувьд нийт 3,000 орчим чингэлэг хамгийн багадаа гэхэд хэрэгтэй байх юм билээ. Тэгжиж хэвийн эргэлт хангах юм байна гэдэг тооцоо бас хэлсэн. Монгол улсын төр засаг, ард түмэн бидэнд маш их төстэй юм үзүүлж ирснийг бид мартаагүй, мартагчгүй. Монголчууд юм хэлдэгээр бол айгны хариу өдөртөө гэж ийм нэг сайхан зүрхгүй. Бид бол нэг гараар дүүчинтэй тэмцэх ажил хийж байна. Нөгөө гараар бол бид энэ үүчинтэй тэмцэх олон улсын хамтын ажилгаа бид улам их талацтайгаар өрнүүлж байна. Энэ үеэр Петрочайнад ачин тамцаг компани ажилчид цалингаас 174 сая төгрөгийг улсын онцгой комисс танд өллөө. Манай улс газрын тос тээвэрлэх автомашинууд хил нэвтрэн орж ирэхдээ халдвар тарах эрсдэлтэй гэж үзэн тээвэрлэлтийг түр хугацаанд зогсоогоод байсан.